За, юу вэ? Тайван сайхан. Яасан юм бэ? Миний тос тослогоо аккумулятораа солиулаад байгаа газар нэг л биш. Манай дээр очил та. Манай Акума чинь автомашины уяач л гэсэн үг шүү дээ. Юм бол аккума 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 л гэх юм. Үгүй яадаг. Манай Акума чинь автомашинтай хэн бүхэнд хамгийн чанартай тос тослогоо, аккумулятор, автохим, сэлбэг, шүүр, дугуй санал болгохын зэрэгцээ худалдан авалт бүрт нь хонжуур цуглаа бас дагаж бэлэглэж байгаа шүү дээ. За, сугалаатай юм уу? Сугалаатай, сугалаатай. А, тэр нь их шалихгүй юм байх л даа айг бол. Сугалаагүй шүү дээ. Хус чарилгаад доллар гэсэн үсэг цуглуулж чадах юм бол 1000 доллар хожино. Юан гэсэн үсэг цуглуулж чадах юм бол 1000 юан. Рубль гэсэн үсэг цуглуулах юм бол 1000 рубль. Вон гэсэн үсэг цуглуулах юм бол 1000 вон хожино. Хөөе. <laughs> За, чи тайван байж хөөе. Хамт нэг хэдэн сугалаа байгаа. Ма, эр хүн байна даа чи. Найздаа өгч байгаа юм уу? Тийм ээ. Чи надаас усаад Хүүхээ. Хүүхш. Рубль. 1000 рубль. Яасан азтай юм бэ? Чи азгүй юм чи чамд юм таарахгүй л дээ. За, байж одоо. Доллар гэсэн үсэг цуглуулж чадлаа. Хүй, за, тайван байж аглуу хөөе. Өө, энэ сугалаа таян чи 3 сарын турш үргэлжилнэ. Чамд боломж байна. 3 сараа. 3 сар тий. Тэгвэл Акума орч азаа үзье байз. Автомашины уяач Акума.